Монгол улсын бааtruуд эх орон тусгаар тогтнолынхон төлөө түүхэн гавьяа байгуулсан эрэлхэг бааtruудаа цуурлаараа танилцуулж байна. Монгол улсын баатар цолтой нийт 59 хүн байдгаас 41 нь монгол хүн байдаг. Ингээд Монгол орныхоо төлөө халуун ам бүлээн цусаа хайрлалгүй тэмцсэн зоригт бааtruудынхаа гавьяагаар ард түмэн минь үеийн үед бахархах болтугай. Дамдны Сүхбаатар 1893-аас 1923 он ардын хувьсгалын гарамгаа удирдагч ардын төр Монгол ардын намыг үүсгэн байгуулагчдын нэг үндэсний баатар түүнд 1922 оны 9-р сарын 23-нд ардын засгийн газраас зоригт баатар цод хүртээсэн. Сандаг доржийн Магсар Жав 1878-аас 1927 он Монгол орныг манжийн дарлаас чөлөөлөх их үүсэд идэвхтэй оролцсон цэргийн гарамгаа жанжин Хатанбаатар Магсар Жавт 1924 оны 4-р сарын 24-нд ардын засгийн газраас ардын Хатанбаатар цод хүртээжээ. Шагдрын гонгор 1912-оос 1992 он тэрээр 1936 оны 1-р сард хязгаарын цэргийн булан дэрсний харуулын постын дарга байхдаа Японы 10 гаруй самурайтай буудалцаж ялалт байгуулсан байдаг. Түүнийг 1936 оны 1-р сарын 29-нд Монгол улсын баатар цодоор шагнасан. Дамчаагийн Дэмбэрэл 1903-аас 1939 он тэрээр 1936 оны хавар болсон Япончуудын эсрэг тулалдаанд олон удаа гавьяа байгуулсан байдаг. Тухайлбал дайсны 3 онгоцтой ганцаар тулалдаж 92 автомашинтай томоохон ангийг агаараас илрүүлэн бөмбөгдсөн гэд байлдааны үүргийг олон удаа гарамгаа биелүүлж байжээ. Түүнд 1936 оны 4-р сарын 7-нд агаарын зоригт баатар цолыг хүртээсэн боловч 2 жилийн дараа хилсээр цаазалсан юм. Тэндийн Олзва 1914-өөс 1941 Олзва 1936 оноос цэргийн алба хааж эх орны зүүн хязгаарт Монгол ардын айрмын 6 дугаар дивизийн 15 дугаар хорооны 1-р суманд хөнгөн пулеметны наводчиг байхдаа хаалхын голын байлдааны үе 1939 онд эрэлхэг зориг гарган дайсны ард талд олон дахин гарч амьд хэл бичиг баримт дэвсгийн зүйл олдсон ангида авчирт байлдааны даалгаврыг гарамгай биелүүлж гавьяа байгуулсан байна. Түүнийг 1939 оны 10 дугаар сарын 21-нд Монгол улсын баатар цодоор шагнасан. Лодонгийн Дандар 1914-өөс 1986 он 1939 онд ардын айрмын Маттын 8 дугаар дивизийн 17 дугаар морьт хорооны штабын туслах хороо дивизийн захирагчаар ажиллаж халах голын байлдаанд анги нэгтгэлээ чадамгаа өдөрдөн ялалт байгуулсан. 1945 оны чөлөөлөх дайнд хороо командолж байсан юм. Түүнийг 1939 оны 9-р сарын 7-нд Монгол улсын баатар цодоор шагнасан бөгөөд дайны дараа Монгол зөвлөлтийн найрамдлын эсрэг гэмт хэрэг үйлдсэн гэгдэн хэлэлцэж улсын баатар цодоо хураалгасныг 1964 онд сэргээн олгосон юм. Хорлоогийн Чой болсон 1895-аас 1952 он анхны 7 хувьсгалчийн нэг Чой болсон бол 1939 оноос нас бартлаа ардын сайд нарын зөвлөлийн ерөнхий сайдаар ажилласан нам төр цэргийн нэрт зүтгэлтэн юм. Түүнийг 1941 онд Монгол улсын баатар цодоор шагнасан юм. Сэнгийн Дампил 1922-оос 1991 он Монгол ардын айрмын хуягт баригадад цэргийн алба хааж хөнгөн пулеметийн наводчиг байхдаа 1945 оны чөлөөлөх дайнд оролцож Жанчхүүгийн давааны их бэхлэлтийг сэтлэн давах ширүүн тулалдааны үед эх орон ард түмэндээ чин үнэнч эрэлхэг дайчин мөнөө харуулсан баатарлаг гавьяа байгуулсан байна. Түүнд 1945 оны 9-р сарын 26-нд Монгол улсын баатар цод хүртээсэн. Дашин Данзан Ванчиг 1918-аас 1981 он Монгол ардын айрмын хуягт бригадын миномет пулеметийн наводчиг байхдаа 1945 оны чөлөөлөх дайнд оролцож Жанчхүүгийн давааны их бэхлэлтийг цөмлөн Японы милитаристуудыг бут зохиход баатарлаг байлдаж 5 удаа шаргацсан ч мятралгүй тулалдаж гарамгаа гавьяа байгуулжээ. Тэрээр 1945 оны 9-р сарын 26-нд Монгол улсын баатар цодоор шагнагдсан. Мөн тэрээр соёлын гавьяат зүтгэлтэн Ухнагийн эцэг юм. Лувсан цэрэнгийн Аюуш 1922-оос 1945 он
Монгол ардын армийн моторчилсан дугаар ангид байлдагчаар цэргийн алба хааж байхдаа 1945 оны чөлөөлөх дайнд оролцож Жанжихүүгийн давааны их бэхлэлтийг тагнах үүргийг 8 дугаар сарын 19-нд авч их хүчээсээ төрүүлж дайсны пулеметийн галын цэгүүдийг устгасаар 11 удаа шаргацсан ч дайсантай баатарлагаар тулалдсаар амь өргөджээ. Түүнд 1945 оны 9-р сарын 26-нд Монгол улсын Баатар цол хүртээсэн. Зүнэрвийн даваад орж 1926-аас 1948 он Ховд аймгийн нутаг дах Хилийн цэргийн 6 дугаар отрядад алба хааж хөнгөн пулеметийн туслах навуучиг байхдаа 1948 оны 7 дугаар сарын 7-8-нд Бүдүүн Харгайтын гол орчмоор хил нэвтэрж ирсэн Гоминдааны 150 гаруй цэрэг бүхий хүчтэй дээрэмчидтэй 9 нөхрийн хамт эрэлхэг тулалдсаар амь өргөджээ. Баянбалын тэгшээ 1926-аас 1948 он мөн дээр өгүүлсэн зэвсэгт тулгаралтад оролцож хэдэнтэй шархтаж сумаа дуулсны хойно тал талаасаа бүчин ирсэн дайсанд амьдаар олзлогдохгүй гэхдээ граната тесэлж олон дайсныг устгангаа амь өргөджээ. Түүнийг 1949 оны 1-р сарын 28-нд Монгол улсын Баатар цолоор нэхэн шагнасан. Самдан жамцын савагд орж 1919-с 1948 он тэрээр дайсны элдв өдөөн хатгалга зэвсэг талдлагыг цаг тухайд нь няцаан тагнуул туршуулуудыг нь олон удаа илрүүлэн баривчилж байсан бөгөөд 1948 оны 6 дугаар сарын 2-нд Оспаны 22 Баатар гэгчтэй мэргэн ууланд Баатарлагаар тулалдаж яваад амь өргөджээ. Савагд оржид 1949 онд улсын Баатар цол нэхэн хүртээжээ. Юмжаагийн Цэдэн бал 1919-с 1991 он Мөгөд найрамдах Монгол ард улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн дараагаар ажилласан нам төрийн нэрт зүтгэлтэн Цэдэн бал халахын голын байлдааны үед Монгол зөвлөлтийн цэргийг хоол хүнсээр хангах засгийн газрын бүрэн эрхт төлөөлөгчөөр дэлхийн 2 дугаар дайны үед Монголын ардын армийн жанжны орлогч улс төрийн газрын дараагаар ажиллаж улс орныг батлан хамгаалах чадварыг бэхжүүлэх, ардын армийн нийт бие бүрэлдэхүүний байлдааны болон улс төрийн бэлтгэлийг дээшлүүлэх, Японы милитаристуудыг бод цогхоход зөвлөлтийн айрамтай мөр зэрэгтэж оролцсон, Монголын армийн байлдааны ажиллагааг удирдахад энх цагт зэвсэгт хүчний ерөнхий командлагчаар ажиллаж, Монгол ардын армийг бүх талаар хөгжүүлж бэхжүүлэхэд их гавьяа байгуулсан байна. Тэрээр Монгол ардын хувьсалт намын төв хорооны 1-р нарийн бичгийн дарга бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн дарга байхдаа буюу 1966 оны 9-р сарын 16-нд Монгол улсын Баатар цолоор шагнагджээ. Хорлоогийн дамб 1919-с 1943 он 1938 оноос цэргийн алба хааж хязгаарын цэргийн Баян нуурын заставт байхдаа 1943 оны 7 дугаар сарын 30-нд шар говийн давааны амаар хил нэвтэрч ирсэн хасгийн 100 гаруй зэвсэгт дээрэмчдтэй гурвуулхнаа эрэлхэг Баатарлаг тулалдаж амь өргөджээ. Түүнийг 1961 оны 10 дугаар сарын 17-нд Монгол улсын Баатар цолоор нэхэн шагнасан. Жадамбийн Нэхит 1914-с 1983 он тэрээр эх орныхоо дархан хэл хязгаарыг харийн дайсны халдлагаас хамгаалах хэрэгт эдэр залуу насны олон жилийн хүч зүтгэлээ зориулж олон удаагийн зэвсэгт тулгаралтад хариуцсан нэгж чадамгаа зохион байгуулж ам би хайргүй тулалдаж гарамгаа гавьяа байгуулсан юм. 1962 оны 7 дугаар сарын 13-нд Монгол улсын Баатар цол хүртжээ. Лувсан доржийн Гэлэг-Баатар 1914-с 1939 он Гэлэг-Баатар Японы самурай нарын эсрэг 1939 оны 5 дугаар сард болсон удаа дараагийн тулалдаанд дайчдыг зоригжуулан манлайлж чадамгаа өдөрдөн зохион байгуулж явсаар 28-ны өдөр дайсны хүчийг пулеметчин 9 нөхрийн хамт аруулхнаа тогтоон барьж эрэлхэг тулалдаж байгаад амь өргөджээ. Түүнийг 1964 оны 9-р сарын 29-нд Монгол улсын Баатар цолоор нэхэн шагнасан. Чоймблийн шагдар сүрэн 1910-аас 1939 он тэрээр 1932 онд баруун аймагуудад гарсан хувьсгалын эсэргүү хүчийг дарах 1933 онд Япон манжийн зэвсэгт дээрэмчид 1934 онд баруун хязгаарын ард олныг дээрэмдэн сүйтлэж байсан хасгийн бүлэг дээрэмчдийг бут цохиход оролцжээ.
1936 оны 3 дугаар сарын сүүлчээр Японы милитаристуудад халдан довтлоход байлдааны үүргийг олон удаа амжилттай биелүүлсэн. Монгол ардын армийн нисэх хүчний даргын хувьд нисэх хүчнийг хөгжүүлэх, эх орноо дайсны халдлагаас хамгаалах үйл хэрэгт гарамгаа гавья байгуулсан байна. Түүнийг 1965 оны 5 дугаар сарын 22-нд Монгол улсын Баатар цолоор нэхэн шагнасан. Баясгалангийн бадам 1898-аас 1947 он Хэлчтэд туслах ардын сайн дурын бүлгийн гишүүнээр олон жил идэвх зүтгэлтэй үнэнч шудраг ажиллаж Шинжааны хасгийн болон Гоминдааны зэвсэгт дээрэмчдийн эсрэг эх орныхоо үүрэг даалгаврыг олон удаа биелүүлж яваад дайсанд баригдаж тамдуулсан ч зэрэг улсын нууцыг чанд хадгалсаар ам үрэгдсэн юм. Тэрээр 1968 оны 6 дугаар сарын 14-нд Монгол улсын Баатар цолоор нэхэн шагнагджээ. Даржаагийн хаян хэрваа 1915-аас 1975 он эх орныхоо эрх чөлөө тусгаар тогтнолд өнгөлцөн халдсан Японы түрэн биелэгчдтэй хийсэн 1939 оны халахын голын байлдаанд хуягтын жолоочоор оролцож баян цагааны тулалдаанд дайсны үлэмж амьд хүч зэвсэг техникийг сөнөөж ангиа давших болцоогоор хангаж гарамгай байлдсан. 1945 оны чөлөөлөх дайнд хуягтын салааны даргаар оролцож эх орон ард түмнийхээ өмнө эрэлхэх гавья байгуулсан байна. Түүнийг 1969 оны 8 дугаар сарын 18-нд Монгол улсын Баатар цолоор шагнасан юм.